За, нэг хэд хэдэн зүйлийг тодруулъя. Төрийн болон орон нутгийн өмчит компанийн бүтээмж ил тод засаглалыг сайжруулах тухай хуулиа гээд нэрээс авахуулаад дэмжих л ёстой. Хууль дэмжиж байгаа. А гэхдээ дандаа тоо баримтууд нь 2023 оны жилийн эцсийн байдлаар гэсэн байсан юм. Тэгэхээр одоо нэгэнт 2026 онд эхний хэлэлцүүлэг нь явж байгаа юм чинь. 2025 оны байдлаар ер нь хамгийн сүүлийн байдлаар төрийн өмчит болон орон нутгийн өмчийн оролцоотой компаниудын нийт орлого нь хэд байсан юм? Нийт зардал нь хэд байгаа юм? Хэдэн төгрөгийн ашигтай ажилласан юм бэ гэдгийг нэг хэлээд өгөөч. 23 оны жилийн эцсийн байдлаар бол 23.6 их наяд төгрөгийн орлоготой, 16.9 их 80 төгрөгийн зардалтай. Тэгээд 4 5 их 80 төгрөгийн ашигтай байсных нь ихэнх нь Эрдэнэс 5 толгой, Эрдэнэт үйлдвэр 2 байсан байгаа байхгүй. Тэгээ энээс яг өөрчлөгдсөн юмнууд нь юу байна вэ? За, энэ тоо мэдээллийг аж ахуйн ажлын хэсгээс авнаа. За, өөр нөгөө асуулт нь болохоор орон нутгийн өмчит компаниуд дээр байгаа юм. Орон нутгийн өмчит хуулийн этгээдийг аягүй ихээр байгуулад байгаа. Би хэмнэлтийн тухай хуультай холбоотойгоор орон нутгийн өмчит компаниудыг байгуулахыг болилоо гэж байтал байгуулагдаад байгаа юм шиг ажиглагдаад байгаа. Тэгээ бас энэ танай 2023 оны дата дээр орон нутгийн өмчит 275 хуулийн этгээд нийт 87.1 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилласан гэдэг. Энэ өнөөдөр 2025 оны эцсээр нэмэгдэв үү, багасав уу? 275 гэсэн байгаа энэ орон нутгийн өмчит компанийн тоо нь өсөх үү? За, өссөн байгааг нь бол мэдээд байгаа шүү. Яг тоог нь гэхдээ хэлээд өгөөрэй. За, энэ нь болохоор ажлын хэсгээс эдгээр мэдээллүүдээ авчий. За, одоо эхний хэлэлцүүлэг яваад тэгээ өөрөө эдийн засгийн байнгын хороон дээр байж байхдаа зарчмын зөрүүтэй саналууд дээр нь байсан. Гэхдээ мэдээж ажлын хэсэг ажиллаж байхдаа санхүүгийн сахилга бат дээр нь ямар нэгэн ажил одоо мэдээллийг сонсов уу? Одоо хуулийн аль нэг заалтууд нь энэтэй холбогдолтой боловсруулагдав уу? Тэгээ алдагдaltaй хэрвээ компаниуд ажиллаж явах юм бол хяналтаа тавиад арга хэмжээгээ яг яаж авах юм бэ? Ашиггүй компаниудыг татан буулгаад эсвэл хувийн хэвшилд шилжүүлэх тал дээр ажлын хэсэг дээр ямар саналууд хэлэлцэгдээд өнөөдөр ямар саналууд нь нэгдсэн чуулганаар хураагдахаар бэлтгэгдсэн байгаа вэ? За, ийм хоёр асуулт. За, хэн хариулах, ажлын хэсэг. А за, ерөнхий сайд хариулъя. За, энэ төрийн өмчит компани бүтээмж засаглал ил тод байдлыг сайжруулах хууль бол Оюун Эрдэнэ засгийн газрын үед өргөн мэдүүлсэн хууль ингээ 2 жил болж байна. Их хурал дээр. Тэгээ энэ хуулийг батлан гаргах зайлшгүй шаардлага нь юу вэ гэхээр яг төрийн өмчит компани дээр шинэчлэл хий гэхээр яг үнэндээ бол бид нар бол улс төрөө дийлэхгүй юм байна. Энэ төрийн өмчит компани чинь захирлууд бүгдээрээ хамгаалттай. Тэгээ одоо сая энэ Эрдэнэс Монголыг Чингис хаан баялагын сан гээ хуулийнхын дагуу ажиллуулад 14 төрийн өмчит компани татан буугдаж 67 тэрбум төгрөг хэмнэсний дараа бол утасны дуудлага бол одоо тасархай болсон. Тэгээ яг үнэндээ нөгөө олон бүтээмжийн алдарт менежерүүд чинь ардаа хамгаалалттай учраас одоо зовлон болж байна. Тэгэхээр энэ хуулийг гаргаж өгөөч гэж би их хурлаас хүсэж байгаа. Хэрвээ тэгэх юм бол төлөөлөн удирдах зөвлөл гэдэг энэ ТУЗ чинь өөрөө хараат бус бол. Яагаад гэвэл энэ босго шаардлагыг бол давах тийм улс төрөөс хамаарал бүхий хүмүүс бараг олдохгүй болно. Яа тэгэхээр төрийн өмчит компани ашигтай ажиллахын тулд мэргэжлийн удирдлагаар хангахгүй бол хэдүүлээ ингээд нэг юм төрийн өмчит компанийг цэгцэлнэ гэдэг. Тэгээ нэг улс төрчийн хүнийг нөгөө улс төрчийн хүнээр солиод юу ч өөрчлөгдөхгүй. Тийм учраас бол энэ хуулиа одоо ажлын хэсэг бол яг анх орж ирснээр нь энэ бол хатуу зохицуултуудтай тэрүүгээр нь гаргаад өгчих нь зүйтэй юм билээ. 101 төрийн өмчит компани өнөөдөр энэ орон нутагт одоо орон нутагт болоод энэ салбарын яамдуудын дэргэд энэ олон төрийн өмчит компани, дээрээс нь төрийн өмчит үйлдвэрийн газар гэдэг нэг янз бүрийн статустай орлого олдоггүй. Тэгээ ерөөсөө хараат бус байх нөхцөл ерөөсөө бүрддэггүй. Тэгээ энэ компаниудын чинь ерөө удирдлагыг яг мэргэжлийн удирдлагаар соливол үнэхээр бодитой өөрчлөлт гарна. 14 компани татан буудлаа гэж юу өөрчлөгдөж байгаа юм? Бүх юм хэвийн үргэлжилж байгаа шүү дээ одоо. Тэгэхээр энэ хууль гарснараа орон нутагт ч гэсэн тийм дур дураараа орон нутгийн өмчит байгууллага компани байгуулаад байх нь багасна. Боломжгүй их хурлаас зөвшөөрөл авна. Хэрвээ шаардлагатай гэж үзвэл. За ингээд бид нар намар. Энэ хуулийн дагуу төрийн өмчит компани дээр баримтлах засгийн газрын үндсэн чиглэлийг өргөн барихтаа зэрэгцүүлээд бид нар яг хэдэн хувийг нь нээлттэй болгохыг, IPO гаргахыг, хэдэн хувийг нь иргэд нь эзэмших, орон нутагт нь эзэмшүүлэх юм уу, үгүй юм уу, хувьцаагаа арилжаалж болох юм уу, үгүй юм уу гэдэг бүгдийг нь нээнэ. Тэгэхээр Чингис хаан баялагын сан нэгдэл бол одоо тун удахгүй бол бид нар олон улсын хөрөнгө оруулалтын менежментийн компанид менежментийг өгнө. Тэгээд тэр менежментийн компани үнэлгээ аудитээ хийсний дараа намар төсөвтөө зэрэгцүүлээд IPO гаргах эрхээ их хурлаас авна. За, ажлын хэсэг нэмж хариулъя. 4 номер. Төрийн өмчийн боловсруулалтын газрын төрийн өмчийн удирдлага үүсгэх асуулт хэлэлцээний дарга Баяр-Эрдэнэ Уянга гишүүний асуултанд хариулъя. За, бид яг энэ хуулийн өргөн барьж явах үед бол 2023 оны эдийн засгийн үнцэн үзүүлэлтүүдийг бол тусгаж холбогдох материалыг авчрах байгаа. Тэгээ одоо бол 2025 оны энэ төрийн өмчит компаниуд эдийн засгийн үнцэн зорилт төвчнгийн тайланг бол аудитаар баталгаажсны дараагаар нэгтгэхэд гаргачихсан байгаа. Тэгээд энэ мэдээллүүдийг өгье. Тухайлбал 2023 онд 99 хуулийн этгээд байсан. За, 2025 онд бол 69 толгой компани буюу одоо хуулийн этгээд 101 компани байгаа. За, ажиллагсад бол 2025 онд 54.5 мянган ажиллагсад байна. За, 2023 онд бол 58 мянган ажиллагсад байсан. За, нийт зардал 2023 онд нэг 17 их 80 орчим төгрөг байсан бол 2025 оны гүйцэтгэлээр 22.6 их 80. За, цэвэр ашиг 2023 онд нэг 5 их 80. За, гүйцээж хариулъя. За, 2025 онд 1.8 их 80 болсон. Энэ бол бас одоо цэвэр ашигын үзүүлэлт бол буурсан байгаа. За, борлуулалтын орлого үндсэндээ 2023 онд 24 их 80 байсан. За, 25 онд 25.3 их 80 болсон байгаа. Ер нь бол 25 онд 23 оны үзүүлэлттэй харьцуулах юм бол төрийн өмчит компаниудын маань одоо ашигтай ажиллагаа нэлээд буурсан ийм одоо үзүүлэлт байгаа. Энэ бол бас нэлээд олон хүчин зүйлээс одоо хамаарсан гэдгийг онцолж хэлье. За, бид 25 оны үзүүлэлтүүдийг саяхан аудитын тайлан нэгтгэж гарсан учраас үзүүлэлтүүрээр нь нэгтгэгдсэн байгаа. За, орон нутгийн өмчит компаниудын хувьд бол үндсэндээ нэг 390 орчим компани байгаа. Эдгээрээс бол одоо 120 орчим нь бол Улаанбаатар хотын одоо харьяаны орон нутгийн өмчит компаниуд байгаа. Орон нутгийн өмчтийн 190 390 орчим компани. За, гүйцээж хариулъя. За, орон нутгийн өмчит компаниудын хувьд бол ашиг алдагдлын хувьд бол ерөнхийдөө 50% нь алдагдaltaй, 50 орчим хувь нь бол ашигтай ажилласан байгаа. За, орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань бол одоо нэгжийн хуулиар ер нь орон нутгийн иргэд үйлчилсэн нийтлэг үйлчилгээний, нийтийн үйлчилгээний, өөрөөр хэлбэл нийгмийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг иймэрхүү одоо чиг үүргийн компаниуд байгаа. За, Сайнзориг гишүүн. Ажлын хэсгийн дарга. Тий. Нийтийн үйлчилгээ буюу энэ орон нутгийн өмчит компани зөв байгаа. 283 орон нутгийн өмчит компани байна. За, 25 оны байдлаар бол 3.4 их 80 төгрөгийн одоо орлоготой, нийт зардал 3.1 их 80, цэвэр ашиг 222 тэрбум төгрөг байсан. Нийт авлага 214 тэрбум байгаа. За, иймэрхүү байдалтай ажиллагсдын тоо нэг 22 мянга одоо 47 хүн байна. Цалингийн сан 668 тэрбум төгрөг хүрчээд байгаа. Тэгэхээр энэ бас зарим одоо асуудал дээр бол орон нутаг дээр энэ нийтлэг үйлчилгээ буюу хүргэхээс өөр аргагүй байгаа. Тэрийг бол хувийн хэвшил сонирхох боломжгүй. Хүн ам багатай. За, дээрэс нь яг ер нь одоо эхний хөрөнгө оруулалтууд маш өндөртэй үйл ажиллагаанууд дээр бас хувийн хэвшил ордоггүй. За, дээрэс нь яг тарифын зохицуулалт гэж нэг асар юм байна. Төвлөрөл ихтэй Улаанбаатар хот дээр жишээ нь эрчим хүчний одоо станц, дулааны станц барьлаа гэхэд тодорхой хэмжээнд ашигтай ажиллах магадлал боломж байгаа бол яг одоо хүн ам багатай ч гэдэг юм уу юм дээр энэ бол одоо үндсэндээ л одоо бас орон нутагтайгаа хам. За, Оюун гишүүн тодруулъя. За, тоонуудаа зүр үдтэл аваад байна да тий. Сая тэр манай боссон дарга орон нутгийн өмчит 390 компани 120 Улаанбаатар хотод хэллээ. Сайнзориг гишүүн маань 283 байна гэдх юм. Одоо 2025 оныхон жилийн эцсийн байдлаар аудитлагдсан гэхээр одоо за нэг иймэрхүү зөрүүтэй байдлууд дээр л анхаарах хэрэгтэй л байна да. Одоо өөр юу гэх вэ тий? Сая хэлсэн тоо бол 390 байсан шүү дээ. За, баярлалаа. За, Энхбаяр гишүүн хариулъя. Хууль санаачлагч. Төрийн болон орон нутгийн өмчийн нийт хичнээн компани яг тоо одоо бүтэн зураглаар нь ярих юм бол энэ маш зөрүүтэй байгаа. Төрийн өмчийн хороо, сангийн яам, нийслэл гээд энэ ажил тоолох одоо хянах ажил яагаад ийм эмх самбраагүй хяналтгүй хүрөөнөөс гарч байгаа гэхээр орон нутгийн өмчийн компаниудыг бол хурлууд аймаг, нийслэл, сум дүүргийн хурлууд өөрсдөө байгуулаад явж байгаа. За, гүйцэтгэх эрх мэдлийн хүрээнд ярих юм бол засгийн газар өөрөө байгуулаад явж байгаа. За, тэгэхээр энэ хууль гарах юм бол орон нутгийн өмчийн компаниудыг байгуулахыг улсын их хурл шийднэ. За, энэ хууль гарч ээж энэ бүх компаниудыг цэгцлэх гээд байгаа. Одоо зөвхөн сая төрийн өмчийн хорооноос хэлж байгаа энэ төрийн өмчийн 69 компани дээр зөвхөн хөрөнгийг аваад үзэх юм бол 60 их 80 төгрөг гэж байгаа. Энэ гэхдээ балансын хөрөнгө. Балансын хөрөнгө шүү. За, энэ балансын хөрөнгийн За, гүйцээж хариулъя Энхбаяр гишүүн. Төрийн өмчийн энэ нэг том гэж байгаа 69 компани 60 их 80 төгрөгийн хөрөнгийн тал нь авлага өр төлбөр байгаа. Төрийн өмчийн компани энэ өр төлбөр нь дотоодын нийт бүтээгдэхүүний төрийн өмчийн компаниудын энэ зардал бол улсын төсвийн нийт зардлын 72%-ийг эзэлж байгаа. Өөрөөр хэлбэл улсын төсвөөс бид их хуралд орж ирж батлагддаг төсвөөс гадна их хурлаар ордоггүй улсын төсвийн 4-ний 3-тай дүүх зардал төрийн өмчийн компаниуд дээр явж байгаа. Тийм учраас энийг парламентын буюу ард түмний хяналтанд энэ батлагдах байгаа хуулиар оруулж ирэх гээд байгаа. Жил болгон тайлан санхүүгийн тайлан гүйцэтгэл хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний биелэлтийг улсын их хуралд яг гүйцэтгэлийн тайлан сонсдог шиг сонсдог болох гэж байгаа. Тийм учраас 2 3 төсөвтэй байна. За, Даваагийн Зөвхөлбаатар гишүүн. Асуулт асууя. За, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ маш чухал хууль.